болох одоо бүх төрлийн хуулийг бол дэмжнэ. Өнөөдөр иргэд аж ахуй нэгжүүл бас туйлын хүнд байдалд байна. Аж ахуй нэгжүүд хаалгаа барьсан. Ийм үед бол энэ нийгмийн даатгалын шимтгэлийг нэмээд бол ямар ч одоо утгагүй үр ашиггүй ийм зүйл байгаа. Тэгэхээр үйлдвэрчний эвлэлийн байгууллагын тооцоолсноор бол манай ард иргэдийн 100 орчим цалинтай хүний 34.7% нь одоо бүх төрлийн татвар шимтгэл зарцуулагдж байна гэсэн ийм тооцоо байгаа. Тэгэхээр энэ бол одоо хүмүүсийн гар дээр бараг мөнгө үлдэхгүй болно гэсэн үг. Нөгөөтэйгөр энэ нэмээд үр ашиггүй зарцуулдаг, үрэн таран хийгддэг гэдгийг бид нар бүгдээрээ ойлгосон шүү дээ. Татвар нэмээд үр ашиг гарч байгаа бол өөр хэрэг. Гэтэл энэ ч үр ашиг гарахгүй байна, үрэн таран хийгдэж байна, хүмүүсийн дургуцлыг төрүүлж байна, үзэн ядалтыг нэмэгдүүлж байна. Энэ нийгмийн даатгалын хөрөнгө яаж үрэн таран хийгдсэнийг бол одоо бүгдээрээ мэдж байгаа. Тийм учраас энэ бол ийм үед ингэж татвараа нэмэх нь өөрөө туйлын тэнэгэл болно. За нөгөөтэйгөр энэ шимтгэл нэмээд байхын оронд энэ тогтолцооны гажгаа бид нар засах хэрэгтэй. Энэ нийгмийн даатгалын одоо нийт шинчлэлийг эхлүүлэх хэрэгтэй. Тэр олон давхаргад одоо тэтгэврийн тогтолцоо гэдэг юм уу, энэ ард иргэдтэй айл болохоор бодиттой ийм өөрчлөлтийг хийх ёстой. Тэрнээс ингээд л өнөөдөр сууж байгаа 2%, маргааш 3% гэдээ ингээд нэмээдэж болохгүй. Сүүлийн 4 жилийн дотор нийгмийн даатгалын шимтгэл 5% нэмэгдсэн байгаа. Энэ бол иргэдийн орлогыг шууд 10% бууруулсан. Тийм учраас энэ зүйлийг бол дэмжихгүй ээ. Татвар энэ банк нэмээд идгийг. Нөгөөтэйгөр энэ Монгол улс ч одоо асар их байгалийн баялагтай. Өнөөдөр зэсийн үн дэлхийд одоо өмнө байгаагүйгээр ингэж одоо өндөр үнд хүрч өндөр үнд. За одон төвийн шүү нэмэлт юм уу? Тэгэхээр энэ зэсийн үн түүхэнд байгаагүй ийм өндөр болчлоо. Түүхий эдийн үнүүд өсөж байна. Ийм үед ингээд л нэг хідэн ядарсан ард иргэдийнхэн нуруунд ингээд ачаа өрүүлээд идэг болох хэрэгтэй. Татвар нэмэх хоббитой хүмүүс ингээд энэ нам цугларчихсан юм хаашаа. Тэгээд энэ нийгмийн даатгалын шимтгэлийг энэ 2% бууруулахаар энэ төсөвт ямар нэгэн дарамт үүсэх үү, энийг хэрхэн шийдэх вэ гэдгийг энэ хууль санаачлагчдаас асууя. Тэгээд ер нь бол энэ үдит яг ийм цар тахалтай ийм хүнд хэцүү үед энэ шимтгэлийг бол нэмэх нь өөрөө туйлын буруу байгаа. Ер нь бол энэ татвар нэмэгдсэн орнууд, өндөр авдаг орнууд маш үр ашигтай зарцуулахад бол иргэд бол татгалздаг. Гэтэл өнөөдөр Монгол улсад үнэхээр татвар нь багадаа биш, маш үр ашиггүй зарцуулагдаж байгаад л иргэд дургуцж байгаа шүү. Тэгэхээр энэ асуудлыг хариултаа авъя. Хууль санаачлагчаас асуусан. Хууль санаачлагчаас асуусан. За, энэ төвшөнг шүү. Төмөр тоогийн энэ төвшөнг шүү. За, баярлалаа. За, нийгмийн даатгалын шимтгэлийг бол ерөнхийдөө бол 2-2 бууруулж байгаа. Энэ хуулийн санал ямар нэгэн нэмсэн байхгүй, харин 2020 оны 1 сарын 1-ээс 2-2 нэмэгдсэн байсныг 2-2 гэж бууруулж энэ хуулийн төслийг удаа санаачилсан юм аа гэдэг нь сэлмээр байна. За, ер нь бол 2020 оны 4 сараас 10 сар хүртэл Монгол Сэнсийн газраас 6% одоо юу гэдгийг хувийн хэвчтэй аж ахуй нэгж байгууллагуудын нийгмийн даатгалын шимтгэлийг бодос чөлөөлж өгсөн энэ цар тахлын үед, мөн 20 оны 10 дугаар сараас 3 сар хүртэл хугацаанд бас 5% болгож хөнгөж өгсөн байж байгаа. За, 21 оны 1 сараас 7 сарын хугацаанд бол 8.5% болгож одоо хөнгөж чөлөөлж өгсөн. За, үүний үр дүнд одоо юу гэдгийг 38,000 аж ахуй нэгж байгууллага 572 даатгуулагч хамрагдаж нийтдээ 715 тэрбум төгрөгийн одоо хөнгөлтийг бол одоо Монгол Сэнсийн газраас үзүүлсэн байж байгаа энэ цар тахлын үед гээд. За, төсөвтэй ямар дарамт шахалт гарах юм бэ гэдээ үзэх юм бол 7 сарын 1-ээс ингэж хөнгөлөх юм бол 94 тэрбум төгрөгийн нэмэгдэл гарч байгаа. За, 1 сарын 1-ээс гэж үзэх юм бол үндсэндээ 140 тэрбум төгрөгийн одоо бас нэмэлт санхүүгийн их үсэр одоо шаардаж байгаа юм аа. Энэ асуудлыг одоо төсвийн тодтгол юм уу 22 оны төсөвт одоо суулгаад явах бас бүрэн болцоо боломж байж байгаа. А, дээр нь энэ нийгмийн даатгалын энэ 5 сам бол тэтгэврийн даатгал нөлөө алдагдaltaй ажилтдаг. А, харин эсрэгээр одоо дэтгэмж ажилгүйдэл, за, үйлдвэрлэлийн осол мэрэгчтэй шилтгаалх хөвчний даатгал одоо бас нөлөө хэмнэлттэй ажилтгийм байна. Тиймээс ковидын тухайн үеэр одоо хооронд нь гүйлгэх юм бол бас
алдагдлгүй ажиллах юм болцоо боломж ус байгаа маа гэж одоо бодож байгаа. За одоо захимаар Бадман юмгийн Батрид нэг шүү асуулсан. Хуйсаа ашиглаж асуусан. За